Өдөр бүр бидний амьдрал баярын өдөр шиг байсан. Хүүхдүүд маань бие биенийхээ гарыг бариад нүд нүдрүүгээ хараад баярлаж, инээж, хоорондоо тоглодог байсан. 9 сартаад нь эмнэлэгт аваачиж пневмококкын ганцхан вакцин хийлгэсэн. Ганцхан вакцин уу? Тийм ээ, ганцхан вакцин 2007 оны 6 дугаар сард. Энэ үед өглөөний 10 цаг болж байлаа. Охин маань вакцин хийлгэнгүүтээ шууд орилоод хашгираад эхэлсэн. Зогсолтгүй орилсон. Бид нар яахаа мэдэхгүй байсан. Дараа нь 2 хүүгээ вакциндуулсан. Өдрийн 12 цагт охин Клэр маань тэр чигтээ байдал нь хэвийн бус болсон. Буцалтгүй өөр болчихсон байсан. Ажиглахад хараагүй, сонсголгүй болчихсон мэт санагдсан. Хөгжил нь ухарсан байсан. Үнэхээр аз жаргалтай байнга инээдэг, хүнтэй харьцдаг, нүдрүү хардаг, гайхамшигтай охин байсан. Харин вакцины дараа яг тог тасарсан мэт бүх чаддаг зүйлээ чадхаа байсан. Таазруул ширтээд байсан. Өдрийн 14 цагийн үед Ричи хүү маань нүдэн сонин болж эхэлсэн. Ээжээ ааваа гээд юм түшээд инээгээд явдаг байсан нь аажмаар алгуулж эхэлсэн. Бас л хөгжлийн ухралт болж байгааг ажигласан. Бүгдийнх нь рефлекс нь алга болсон. Би Лорийн эмч сонсголын рефлексийг нь шалгахад байхгүй болсон байв. Нүдэ анивчих, эвшээх, найтаах ч үгүй болсон. Нүдэн дээр нь юм барихад харахчгүй, том зузаан номыг хажууд нь унахад хинэнч цочиж эргэж хараагүй. Юу ч болсныг сонирхохгүй, харахгүй, ямар ч цочроогүй болсон байсан. Үүнийг харж байхдаа би амьсгалж чадахгүй байлаа. Роби хүү маань ч бас 14 цагийн үед өөрчлөгдөөд хажуугийн чимээнд ерөөсөө реакцлахгүй. Ерөөсөө инеeхгүй, унжижсэн уйтгартай нэгэн болсон. Би машинд дайруулсан мэт санагдж байсан. Нэрийг нь дуутахад хинэнч сонсоогүй юм шиг байдаг болсон. Сонсголыг нь шалгуулахад зүгээр байсан. Энэ бол нэг насныхаа төрсөн өдрийг тэмдэглэсэн зураг. Үүнээс 3 сарын дараа Юу ч сонирхдаггүй, юу ч хийхгүй, инеeхгүй, зөвхөн өөрийнхөө орон зайд л байдаг. Би биентэйгээ харьцааж болсон. Харахаа болсон. Уучлаарай. одоо хүүхдүүд маань 7 нас хүрсэн ч жорлонд өөрсдөө бие даан бие засч чаддгүй учраас шөнө 2-3 цагийн алдалт памперсыг нь солих шаардлага дандаа гардаг. Заримдаа памперсын дүүрээд ор хөнжил, дараа нь би бас манай эхнэр бүгд заваарсан байдаг. Тэгэд уурандаа би эхнэр лүгөө орилно. Тэр буцаад орилно. Бид хоёр хүүхдүүд рүүгээ орилно. Хамгийн гэмгүй хүүхдүүд маань энэ бүгдийг хүртэж байх гэжтэй. Бидний жирийн өдрүүд нэг иймэрхүү л өнгөрдөг. Харин вакцин бол ямар ч хор хөнөөлгүй гэж хэлж байсан энэ үйл явдалд хамгийн буруутай хүмүүс тун сайхан тухтай нарахгүй орондоо жаргалтай унтаж байх юм да. Was bringt